Сайн байна. Өнөөдрийн бичлэг бол iPad захиалсан байгаа. Тэгээд орой ирнэ гэсэн 250 мянга гээд. Тэгээ ингээд би ингээ уг нь утас авна гэж цуглуулж ирсэн мөнгө байгаа байхгүй юу? Тэрнээс 60 доллар ингээл 30 мянга л үлдсэн. Тэгээ үлдсэн бүх мөнгөнүүд нь ингээд одоо энүүгээр ингээ юм авна. Тэг хүргэлт үнэгүй гэсэн. Аймар хар байна те, би ингээ ягаан ийм өнгөтэй энэ авсан. Тэгээд авах шалтгаан болсон гэхээр би үнэ аймар авахыг хүсдэг байсан байхгүй юу? Яах юм бэ? Би чам юм нугалардаг компьютер байгаа зү гээд авахгүйсэн. Тэгээд нэг өдөр манай хамаатны эгчийн охин нь авсан. Тэгээд тэр нь саарл өнгөтэй аймар гоё харагдаж байгаа. Аймар гоё энэ ч авах юм би авъя авъя гээд. Тэгээд авахар болоод тэгээд одоо ягаан өнгөтэй захиалсан байгаа. Тэгээд сая 200 гэж байжсан гэсэн. Тэгээд дэлгэцний наалц тэгээд кейсийг маргааш авах байх. Одоо ирээд би гоё unboxing бичлэг хийнэ. Миний бичлэгтэй цуг байгаарай. За одоо ингээд unboxing хийж байгаа, тэ авч байгаа бичлэг одоо орж ирнэ за юу. Одоо хүртэл ирээгүй байна iPad. Бүр оройрох юм шиг байна. Тэгээд би бүр энэ чинь хэвтэж болсон оролдож байгаа л жоохон нэрээ хэдэн цаг болж байна гэсэн шиг 6 марга 5 болж байна. Би над бичлэг хийгээд аймар удаж байна. Аймар удаж байна. Би бүр 12 гэхэд л бичлэг, за 12 биш 20 гэхэд бичлэг гэсэн. Чинь одоо бүр 17 гэдэг чинь 5 цаг өнгөрсөн байна. Тэгээ 5 цагийн хугацаанд би хоол идсэн. Утсаа оролдож байгаа байхгүй юу? Хоолоо идээд мөнгөө янзлаад. Тэгээ би жоохон унтлаа. Тэгээд яг ирэхээр нь одоо бичлэг хийе. Энэ одоо ирэхгүй юм шиг байна. Аймар удаж байна. За. За би одоо унтлаа. Одоо. Байж. Yeah. Юу яар том юм? Миний бодсноос ямар том юм байна. iPad олчлоо. Энэ hot pink юм байна. Ингээд ах юм. Яа. Хүн яа гоё юм би миний бодсноос аймар том юм байна. Тэгээд би утсан дээрээ заавал энийг ингээд бүр ингээд яцсахгүй тэгсэн чинь бүр яг энэ. Бүр ялгах юмгүй за. Юу? Би жаахан baby pink гэдэг нь ирэх байх гэсэн чинь аймар гоё pink юм. Энийг дараа нь орлоо. Энийг бид нар Татар гээд кино үзэж байгаа байхгүй юу? Энийг яг үзээд дууссныхаа дараа орлох байх. Үгүй би тэгэхдээ энэ iPad-ийнхаа энийгээ хаяхгүй. Байхгүй юу? Бараг нэг энийг иймэр иймэр гэж бодсон. За сайн том юм байна. Тэгээ энийг Америкаас ирсэн гэсэн. Тэгээд яа, энийг яаж юм буруу орлоод байгаа юм болов уу? Тийм байж. Юу? Аа ингээл iPad-тай болт юм байж. Цуг байсан та нартаа баярлалаа. Тэгээд гоё iPad-тай болт юм байж. Тэгээд энэ удаагийн бичлэг аймар богинохон болчлоо. Яагаад гэдгийг та мэдж байгаа ах.. Гээд жоохон гээд тогтвортой ингээ яаж маар яагаагүй ямар ч богинохон болчихлоо. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Тэр баяртай. Тэгээд надтай цуг байсан баярлалаа. Тэгээд лайк болон subscribe дараарай. Та нартай шууд уулзна гэж бодож байна уу? Үгүй. Би одоо яг ямар бичлэг орох гээд байгаа вэ гэхээр iPad маань гоё шилэн хийлгээд гоё юм кейс авчихсан байгаа. Тэгээд тэр үйл явдлыг одоо харуулнаа. За, би сая ингээд хуулаа наалгачихлаа iPad дээрээ. Би ингээд гэр авах гэсэн чинь ингээд багтаад исэн. Тэгээд ямар ч гэргүй байгаа. Тэгээд хуулаа наалгачихсан байгаа. Гээд би чаач гээд хуулаа наалгачихсан. Тэгээ би ингээд сая хуулаа наалгаж байхад тэр их за яа ингээд нэг чихэвч тэр хичээл эршиглээд тэгээ би ямар гоё чихэвч вэ гэсэн чи харин тий наашаа энд байгаа мó гэсэн чи тий 40 мянга гээд байдаг жоохон хэлэх ч гэсэнтэй ийм ингээд ашиглаа болоод байдаг самсаг дээр ч гэсэн ингээд тий ашиглаж болдог гэд би ийм сая чихэвч авчихлаа 40 мянгаар. Тэпсиний цэнэглэгч тий юм билээ за юу. Тэгээд одоо бүгдээр unboxing аймар баярлж гин. Сая сая ингээд хоолой аймар бага сонсож байгаа. Яагаад гэвэл би мик авчираагүй. За, мик байхгүй чинь гээд мик авчираагүй. Яг гоо холих ч гэсэн би холих юм чи. Тэгээ ашиглаж л боллоо шүү. Тэгээд энийг авчих л та. Тэгээ би ингээд гоё кейс авъя гэсэн чинь ээж кейс байж таараад тэг авахаа больчихсон. Миний одоо над яаж шиг мөнгө байхгүй. Минийх бүр тэг болоод дампуурсан за юу. Тэг төгрөгтэй болоод. За ёо, энийг онгойлгох гэж өстө бөөн юм болоод тэгээ бүр аймар удацсан болохоор хурдан болгоод дээр тавьчихсан шүү. Тэгээд бүр дийлэхгүй болохоор аав ээж хоёрт өгөө тэ арай гэж юм задлаад тэгээд хомсоо уухлаа хийцэн гутаан туурайгаа одоо анзаарч байгаа юм. Одоо анзаарн харж байгаа юм. Тэр энэ хар гэл гайхал харлаад байгаа. Яа яа Иесус гадгаа шүү гэл. Тийм бүтэхгүй байна аав хоёрт өгье гээд өгсөн мэдээ. Тэгэл онгойлгоход хүрч ирсэн да. Болчвол тэгээд энэ. Чихэвчээ таблеттэйгээ ингээ холбогдох гээд бөөн юм болоо тэ арай гэж оруулаад гайхаа сонсож солиороод тэ нэг тиймэрхүү болсон байгаа шүү. Тэгээд би ингээ яг хурдан болгоод байгаа гэх ингээ аймар удацсан байхгүй юу. Тэгэл би хурдан болгож байгаа. Тэг ингээ яатсан тэг дуугаа сонгоо сонсоод реакшн гаргаад нүдээ энэ солиороод юм баахан болсон дөө. Тэгээд жоохон сонин сонсогдоод байгаа юм шиг санагдаад тэгээ яараа өлгөжчихье гэж бодсон чинь тэгээ би ингээ даан чихэвчээ тайлаад ингээ сонссон чинь бүр яг л ингээ сонсогдсон юм бэл дээ. Тэгээ утсаараа бас ингээ сонссон чинь бүр яг л ингээ сонсогдсон юм билээ л дээ. Тэрийг би сая л ухаарсан дөө. Тэгээд одоо үз үз. Тэр энэ нартын ингээ реакшн гаргаад гэл хүү энэ нар гэж солиорч байгаа юм. Тий. Тэгээ би бас төгсгөлөө хийх юм мартсан мэлээ. Тэгээ лайк болон subscribe дараарай. Дараагийн бичлэгээр юу илгэмээрээ тэрийг комментэнд доор хийгээрэй. Тэгээд энэ хүртэл үзсэн та нартай баярлалаа.